Сайн бацхан уу? Та бүхэндээ Express нэвтрүүлгийн шинэ дугаарыг танилцуулахад бэлэн боллоо. Гидрогеологийн шинжилх ухаан гэдэг нь өөрөө дэлхийн одоо царц тас бүртгүүлд байгаа уст бүрхүүлийг усан бүрхүүлийг судалдаг ийм шинжилх ухаан. Тэгэхээр зэрэг усан бүрхүүл гэдэг нь газрын доор усан бүрхүүлийг судлахдаа түүнийг хэрхэн бүрэлдэн бий болдог, яаж өөрчлөгддөг, одоо найрлага, тижээгдэл гэдэг бүхэл талаас нь судалдаг ийм шинжилх ухаан байдаг. Тэгэхээр энэ шинжилх ухаан маань өөрөө эцсийн бүтээгдэхүүн нь болж бид нар одоо усны нөөц, усны ордыг одоо илрүүлж ингэж гаргаж ирснээрээ яг шинжилх ухааны маань эцсийн одоо бүтээгдэхүүн болж байна гэж хэлэн дээ. Тэгэхээр зэрэг гидрогеологийн шинжилх ухаан маань нэгэнт хүний нүдэнд яг шууд үзэгдэх боломжгүй газрын гүн лөө бид нар судалгаа хийж байна. Тэгэхээр ус давхарга гэж нэрлэгдэж байгаа маань газар доорх усыг бид нар агуулсан тэр хурдс чулуулгын хоригдлыг нэрлэж байгаа. Тэгэхээр газар доорх ус маань өөрөө хурдс чулуулгын хоосон орон зайд үүсэж бий болдог. Тэнд хоригдлал үүсдэг. Тэгээ энэ хоригдлал үүссэн ус агуулсан энэ хурц чулуулгийг бид нар усц давхарга буюу устсан бүс гэж бас нэрлэж хэрэглэж байгаа. Яг хамгийн нэг илэрхий зүйл нь бол нэг нь бидний нүдэнд харагдаж гарт баригдаж болж байна. А нөгөөх нь бол шууд нүдээр харж илэрхийлэх одоо боломжгүй орон зайд байрлаж байна тий. Тэгэхээр энэ хоёр маань ийм салангат юм шиг хэрнээ бас бие биендээгээ харилцсан хамааралтай бие биенийгээ нөхөн төлжүүлж тижээж байдаг ийм байгалийн хүчин зүйлс. За газар доорх усыг ерөнхийдөө бол шууд нөгөө цоноглож олборлоод бид нар бол маш олон салбаруудад түгээж хэрглэж байгаа тий. А уун дахвууд бас нэлээд их түгээмэл бид нар энийг хэрэгэлдэг. А гадаргын усны хувьд бол бас яг адилхан дид бүтц одоо энэ ахын хэрэглээ тий хөдөө аж ахуйд ашиглах бүрэн боломжтой ч гэсэн уун дахвууд хэрэглэхэд бас нэг юутай газар доорх усыг бодох юм бол арай жоохон өөр буюу бохирдох бохирдлын их усүр нь бол жоохон өндөр байх магадлалтай байдаг. Аа бас дээрэс нь гадаргын ус маань өөрөө одоо хурд унтсны ус за дээрэс нь өндөр энэ уул нуруудын мөнх цас туулуудаас нь тижээгдээд ингээ урсж байгаа бол газар доорх ус маань хурд унтсны ус, гадаргын ус дахиад дээрэс нь өөрөө байгалийн энэ он цагийн хурцанд бол хуримтлагдаж үүсэж байгаагаараа арай ондоо юм ялгаатай байдаг. Гэхдээ хэрэглээний хувьд бол бид нэр ижил төвшөнд ерөнхийдөө авч хэрэглэхийг одоо цагт бол зорж байна. Усыг хамгийн их хэрглэж байгаа салбар бол ер нь энэ хүнс хөдөө аж ахуйн салбарт усыг хамгийн их хэрглэж байгаа. За яг өнөөдөр бол Монгол улс бол нийт хэрэглээнийхээ усны 90 орчим хувийг газрын доорх усаар дангаар хангаж байна. Тэгэхээр энэ бол бас одоо гадаргын усаа ашиглах юм бид нар бас боломжийг эрэлхийлэх ёстой гэж өнөөдөр ярьж байна л да. А гэтэл яг ашиглагдж байгаа газруудад маань шууд гадаргын ил урсц байхгүй тий талбай усалгаагаа хийхтэн зайшгүй газар доорх уснаас энэ хэрэглээг хангахаас одоо боломжгүй нөхцөл байдлаас үүсэж байгаа л гэсэн үг тий бас байгаль тийм нөхцөлийн хувьд тийм нөхцөл үүсэж байна гэсэн. А одоо яг хэрэглэгдэх бүхэл салбаруудад ус өөрөө яг голлох хүчин зүйлс нь болж орж ирдгийнхаа хувьд зарим талбайд бол магадгүй бид нар усгүй байхыг эрмэлздэг шүү дээ. Тэр одоо хийх усцсан талбай байвал усгүй байхыг эрмэлздэг бол өөр нэг газарт ус хэрэгтэй байдаг тийм. Тэвнийг илрүүлж олж ашиглалтанд бас нийлүүлэх хэрэгцээ шаардлага үүсдэг. Тэгэхээр энэ бүх хэрэглээг зохицуулж яг энийг одоо зөв баланстай барихын тулд гидрогеологийн шинжилх ухаанд гидрогеологчд бол үүрэг гүцэтгэдэг гэсэн. Тэгэхээр тэнд газар доорх усны
яг өөрийнх нь онцлогийг нь судалж, хаанаас тижээгдэж байгаа, хэрхэн тэр нөхөн сэлбэгддэг вэ, ямар хэмжээний нөөцтэй вэ, хэрхэн эндээс одоо шүүрүүлэн зайлуулах одоо үйл ажиллагааг явуулахад буцаад байгальд үзүүлж байгаа өөрийнх нь нөлөөлөл нь хэр байх вэ гэдгийг бас яг зөв оновчтойгоор судалж тогтоох нь чухал байдаг. Гэтэ бид нар хэдийгээр усыг ашиглаж байгаа ч гэсэн байгальд сөрөг нөлөө үзүүлэхгүй байх гэсэн яг тэр тэнцлийг хадгалах хэвээр. Бид нар нэгэнт байгалаас авч байгаа гэсэн түүнийг бас хүндэхгүй байхад бас зориулагдсан тэр одоо тааламжтай зөв хэм хэмжээг бол хадгалах хэвээр. Тэгэхээр энэ тооцоолыг гэж усны яг хэрэглээнд аль хэмжээнд хэрэглээд аль хэмжээнд зогсоох вэ гэдгийг бас тооцож гаргаж ирэхэд бас гидрогеологчд энэ чиглэлд бас ажил үүргээ гүйцэтгэдэг. Тэгэхээр яг одоо энэ тарайлангийн талбай гэх юм уу, уул уурхаан одоо олборлолтын талбай тий, дэд бүтцийн энэ олон янзын хот төлөвлөлтийн энэ үйл ажиллагаануудад яалтж байхгүй гидрогеологийн шинжилгээ ухааны гүйцэтгэх үүргээр бол нэлээдгүй өндөр байдаг. Тэгэхээр бид нар яг энийг өнөөдөр хэрэглээн гэхдээ яг зөв ашиглах хэрэгтэй. Шинжилгээ ухааны хэрэглээн нэвтрүүлэхдээ бид яг ижил мэдлэг ойлголттой байж ийж хандахгүй бол хит нэг талыг барьсан өрөөсгөл одоо тэр судлагдсан нэг өөрчлөсөн тий арай өөрөөр тайлбарласан энэ байдал нь болохоор буцаагаад олон нийтийг төөрөгдүүлэх тий энэний талаарх ойлголтыг өөр болгоход бас ойлголтын зөрүү үүсэж болчихгүй ойлголтын ерөн зөрүү байдал үүссэн тий. Тэр байгаль орчинд нөлөөлөх нөлөөллийн нөгөө үнэлгээ байгаа шүү дээ. Төсөл одоо томоохон дэд бүтцийн төслүүд болоод уулуурхаа хөдөө аж ахуйн төслүүдэд хийгдэж байгаа. За энэ төсөл хийгдэхээс өмнө тухайн төслийн техник эдийн засгийн үнэлгээ гэж хийгддэг. Тэгэхээр техник эдийн засгийн үнэлгээний дотор тухайн талбай байршил дээр газар доорх усна ямар юм бэ гэдэг гидрогеологийн бүлэг заавал бичигдэж ордог. Гидрогеологийн судалгаа заавал бичигдэж ордог гэсэн. Тэгэхээр тэнд газар доорх ус хэр хэмжээнд тархсан бэ? Ямар хэрэглээ хангах боломжтой вэ? За эсвэл түүнд энэ одоо оршин байгаа энэ байгаль орчинд нь энэ хийх гэж байгаа төсөл чинь хэр хэмжээний нөлөөллийг үзүүлэх вэ гэдгийг бол тооцоход л тэр үнэлгээг бол бид нар хийж байгаа. Тодорхой бүр 100% ингээд гараад ирэх нь шүү дээ тийм. Аа гэтэл бидний байгаль орчинд үзүүлэхгүй байх нөлөөллийг бас тооцож байгаа хэлбэр нь усны нөөцийг тооцохдоо бид нэр энийг бас давхар тооцдог гэсэн үг тийм. Төрөн бид нар усц давхарга гэдээ ярьсан. Нэгсэндээ 50 метрийн зузаантай ус агуулсан чулуулаг байлаа гэж үү бид нар 50 метр зузаан усц давхаргатай гэж үзээл та өөрсдөө тийм. Тэгэхэд үүн дээр бид нар шахуулт туршилтын ажлыг явуулаад тэгээд за энэ усд давхаргын зөвхөн 50% хүртэлх төвшин буралтыг бид нэр хэрэглээндээ хүлэн зөвшөөрё гэж үзэх юм бол 25 метр хүртэл төвшинг бууруулахыг зөвшөөрөөд 25 метр хүртэл төвшин буурахад авч болж байгаа ундрагаар нь бид нэр хэрэглэгчэд ашиглахыг зөвшөөрсөн тооцооллыг хийдгээ гэсэн үг. Тэгэхээр газар доорх усны нөөцийг тооцохдоос тодорхой цаг хугацаанд хязгаарлагдуулж тооцдог. Мэдээж одоо юу гэдэг нь 5 литр секундээр одоо хязгааргүй цаг хугацаанд ашиглаарай гэж тэр тооцоо хийдэггүй гэсэн. Бид нар бол ерөнхийдөө үйлдвэрлэлд нэг 20 жил дунджаар тийм ийм хугацаа 20 жилийн циклээр өнтер гэж явах нь тийм үү? Тэгнь. Яагаад гэхээр тэр хугацаанд байгаль орчны өөрчлөлт, цагуурын өөрчлөлт, за тэгээ технологийн нөлөөллүүд төснө хүний үйл ажиллагаа явагдаж байгаа учраас тэндээс үүсч болж байгаа эрсдлүүдийг бид нэр тооцох хэвээр. Тэгэхээр эдгээр тооцооллуудыг хийхдээ бид нэр газар доорх усны мониторингийг хөгжүүлдэг гэсэн үг. Тэгэхээр газар доорх усны мониторингоос цугларж байгаа тэдгээр датанууд төр үндэслэгдээд за одоо бид нарын хэрэглээ хэр хэмжээнд явж байна. За нөөцийг дахин үнэлэхийн ажиллагаанд бол ямар хэмжээгээр энэ дахин үнэлгээ хийх вэ гэдэг дээр ажлууд төлөвлөгдөж байна гэсэн үг. Газар доорх ус маань ер нь өөрөө яг байгальтай хэвийн нөхцөлтэй байхдаа бол
одоо шууд ингээд бохирдоол өөртөө нян уржүүлээд байхгүй тий тэр чи бол ийм дарагдмал орчинд байгаа учраас а гэтэл бид нөр цооноглоод олборлоод эхлэхдээ хүний үйл ажиллагаанаас нөлөөсөн бохирдлуудыг бий болгож идэг. Одоо сүүлийн та бүхэн бас үтсэн байж магадгүй нэг тийм зураг тууцтай жорлон байгаад хажууд нь худаг байгаад тэгээ нэг усан авч байгаа хүнд нэг ийм харахаар ингээд нэг сэтгэл эмзэглэмээр тийм зураг байдаг тий. Энэ бол ерөнхийдөө зүгээр энгийнээр бид нэр одоо хүмүүст ойлгуулахыг л хүсэж байгаа. Усч ингэж бохирддаг шүү гэж. Тэгэхээр энэ дээр буцаад юу гардаг вэ гэхээр айл болгон хашаандаа худагтай байх нь өөрөө яг зөв буруу юм тийм ээ. Яа тэгэхээр та тэр худагч нь жорлонгоос ч хэдэн метр алсалж чадчихаа. Бохирдуулагч өөр бусад их усөөрөөс хэр алсарч байгаа гэдгээс хамаарат тэр худагийн өөрийнх нь одоо хэвийн үйл ажиллагааг хангахад бохирдохгүй байх энгийн нөхцөлийг бид нар хангаж чадахгүй нөхцөлд очиж байгаа байхгүй юу. Тэгэхээр түрүүн би нөгөө хязгаарлагдмал болоод хязгаарлагдмал бус усц давхарга гэдэг та бүхэн түрүү ярилцжсэн тийм. Тэгэхээр яг энэ айл өрхүүдийн маань хэрглэж байгаа уснууд хэвчлэн баг гүнээс гарч байгаа. Тэгэхэд хязгаарлагдаагүй ус давхарга буюу даралтгүй ус давхаргаас олборлолт хийгдэж байна. За энэ үед болохоор зэрэг на шууд эн чин гадрын гадаргаас нэвчилт чөлөөтэй явагдаад за энэ дээр орж ирж байгаа усанд маань тижээгдэл нь бохирдлыг дамжуулж ингэж усаа бохирдуулж байгаа хэлбэр. За харьцангуй их гүнээс буюу хязгаарлагдмал одоо тийм ус давхаргаас буюу тий ус үл нэвчүүлэгч давхаргаар хязгаарлагдсан давхаргаас усыг олборлж исэн ч гэсэн энэ бохирдол бас хам адилхан үүсэх боломжтой. Яг тэр хүний үйл ажиллагаагаар зөөгдөж энэ бохирдол бол үүсдэгээ гэсэн. Тэгэхээр усыг бохирдуулахгүй байх цэвэр байлгаж ашигланаа гэдэг бол бид нар анханаас нь л бохирдуулагч их ус үргүй орчинд түүнийг анханаас нь үүсгэж би болгох ёстой. За ашиглаж байгаа техник тоног төхөөрөмжийн хувьд ч гэсэн яг зориулт их байх ёстой. Тэг ингээд бид нэр яг цэвэр усан, цэврээр түүнийг ашиглах боломжтой болно гэсэн. Яг зарим хүмүүс ингэдэлдэ би хашаандаа олж орлонгоос хол өрөмтцөө. Тэ? Миний жорлонгоос миний ходог хол ээж болно. Ойлгож байна. Нөгөө айлтаа жорлонгоос таны ходог хэр хол вэ гэдэг. Бас нэг өөр ойлголт тий. Тэгэхээр энэ бол боломжтой бол манай иргэд нийлээд бөөнөрөө нэг худагаас одоо 10 айл ч юм уу 20 айл ч юм уу хэргэлдэг бах тий. Тэрс худаг болгоныг одоо хашаандаа хийгээд ах нь бас өөрөө тийм зөв хэрэглээ бишээ л гэж бол хардаг. За сүүлийн жилүүдэд бол Улаанбаатар хотын төвийн дүүргүүдэд бол худаг гаргах зөвшөөрлийг төр зогсоочихсон. За энэ маань бас л яг саяны нөгөө хэрэглээний зөв цохимжтой байдал те яг ашиглалтыг одоо оновчтой чадж байгаа хэсэг дээр бол асуудалтай учраас энийг ингээд зогсоож байгаа. За тээврээр яг бүтэн усаа хангаж байгааг би усгийн удирдах газраас одоо нийлүүлэгдэж байгаа энэ зөөврийн усаар уса хангаж байгаа айл өрхүүдэд нийлүүлэгдэж байгаа ус. За яг хашаандаа худаг гаргачихсан түүнээсээ ууж байгаа хүний усны чанар хоёр бол ялгаатай. Хяналтанд байх нь эрс ялгаатай. За төвлөрсөн ус хангамжаас нийлүүлэгдэж байгаа зөөврөөр ч гэсэн хангаж байгаа энэ ус бол байнгын хяналтанд байдаг. Түүний чанар, аюулгүй байдал байнгын хяналтанд байдаг. За тэгвэл хов хүний гаргачихсан байгаа худаг өөр байнгын хяналтанд очиж чадж байгаа юу гэдэг бол эргэлзээтэй. Өөрөө л одоо тэр хяналт тавиадаг үчи ихгүй л одоо. Тийм. Өөрөө л би усаа шинжлэе. Миний ус хэвэн байна уу гэдэгт анхаарал хандуулахгүй бол түүний аюулгүй байдал нь хэр хангагдаж байгаа юу гэдэг эргэлзээтэй. Тэгэхээр энэ дээр бас хүмүүс худаг гарсан 40 метрээс гарсан юм чинь одоо аюулгүй 50 метрээс гарсан юм чинь цэвэрхэн гэж ярих нь учир өөрөөсгөл тийм ээ. Тэгэхээр ямар төрлийн хурдас чулуулганд хуримтлагдсан бэ? Хаанаас одоо бид нар энэ судалгаануудыг нь оновчтой хийж өгсөн бэ? Тэр хүндтэй хэр мэрэгжлийн энэ худаг гаргах үйл явц явагдсан бэ гэдэг нь өөрөө их чухал. Тэгэхээр би жоохон урт ярьж магадгүй бах тийм. Юу ихэр
Хамгийн эхлээд гидрогеологийн хайгуул судалгааны ажлыг эхлүүлэхдээ бид нар шууд юм агаар сансрын зураг, өмнөх судлагдсан геологийн судалгааны материалууд, өмнөх хийгдсэн бүх судалгааны холбогдож болох датануудыг цуглуулж судалдаг. За энэ судалгааны дараа хээрийн судалгаа буюу яг талба дээр нь очиж газар дээр нь маршрутын судалгаа хийдэг. Өөрсдөө яг алхаад тухайн газрын одоо рельеф гадаргуу нь одоо хэр их хэрчигдсэн, ямар шуухан тогтцтой байна гэдгийг нь судлаад, за үүний дараа бол бид нар зайнаас тандан судлах буюу бас геофизикийн судалгаануудыг хийдэг. За геофизикийн судалгаануудынхаа датан дээр үндэслээд маршрутаар хийсэн судалгаагаа бид нарт дахиад нөгөө өмнөхтэй хийгдсэн судалгааны материалууд дээр үндэслээд ирлийн цоног гэдгийг төлөвлөдөг. Нэгсэндээ би ирж хайж байгаа учраас энэ талбайд хаана устай байна, хаана усгүй байна вэ гэдгийг тодорхойлохын тулд ирлийн цоногуудыг төлөвлөдөг. Тухайн ирлийн цоногнуудаа төлөвлөөд өрөмдлгийг хийхдээ өрөмдөж явах явцад тэндээс гарч байгаа бүх хурдас чулуулгийг гидрогеологийн инженер бол уншиж байдаг. Тэ? За тэдэн метрээс ийм төрлийн чулуулга гарлаа. За энэ чулуулга маань чийгтэй гарлаа, устай гарлаа гэд бүх бичиглэл явж хяналтанд байна. За энэний дараа бид нар цоногт картажийн судалгаа хийдэг. Цоногийн геофизикч гэж нэрлэдэг. За ингээд картажийн судалгаагаар тухайн цоногт хидээс хідэн метрт уст давхаргууд байгаа вэ гэдгийг илрүүлдэг, уст ууудыг тэмдэглэж өгдөг гэсэн үг бид нарт. За нэгэнт би өрөмдөж явах явцад чулуулган дээрээ ингээд литлог буюу те чулуулгаа ингээд бичлэг хийцэн. Дээрэс нь надаа картажийн юм бичлэгэн дээр уст ууийг ялгаад өгчихсөн. За энтэйгээ харьцуулаад за гидрогеологийн инженер цоногт их тоноглолыг одоо зураглаж бэлтгэдэг гэсэн үг. Одоо яг төлөвлөлдөг. За яг энэ төлөвлөгөөнийхөө дагуу цоногоо тоноглож дуусаад цоногийг цэвэршүүлнэ тийм. Гидрогеологийн цоногийн нэг төвхтэй байдал нь юу гэдэг вэ гэхээр устай учраас нурах одоо тухайн цоног дарагдах юм эрсдэл маш өндөр байдаг учраас эдгээр үйл ажиллагааг зогсолтгүйгээр хийх хэрэгтэй байна. Дунд нь зогсолтгүйгээр яваа. Одоо зогсох юм бол тэр чинь нөгөө дарагдаад нөгөө гаргаж ирсэн цоног чинь одоо нураад одоо тухайн ажил маань ингээд өөрөө үнцэнгүү болно гэсэн үг тийм. Ингээд зардал гараад дуусах нь шүү дээ. Тийм учраас энийг зогсолтгүйгээр хийхийг ирмэлцдэг гэсэн. За ингээд бид нэр цоногоо тоноглолчлоо, цэвэрлчлээ. Одоо бид нэр шахалтын ажил хийнэ. Шахалтын ажил хийж байгаа нь тухайн цоногийг яг одоо итвэхтэй ус дүүдийн маань тижээгдэл, шүүрэлтийн коэффициент гэд маш олон гидрогеологийн параметруудыг тодорхойлдог. За энэ бүх параметруудыг тодорхойлсныхаа дараа за энэ цоногоос за энд би 5 литр секунтын усыг ашиглахад насосо тэдэн метр суулгаарай. Тим хүчин чадалтай байдлаар ашиглах юм бол одоо байгаа энэ нөөц маань тэдэн жил ашиглагдах бүрэн боломжтой байна гэсэн юм тооцооллыг хийж өгдөг гэсэн үг. Тэгээд үүний дараа бид нэр худаг буюу ашиглалтын цоногийг өрөмдөж бэлтгэж бэлэн болгодог гэсэн. Тэгэхээр одоо процессын хувьд л нэлийн юм үе шаттай явагдаг. Үе шаттай. Бас маш их шинжилх ухаанч, бас маш их цаг хугацаа ордог үйл ажиллагаа байна. Тийм. Тэг яг сүүлийн үед түгээмлэр одоо гараад байгаа бас нэг хүндрэлүүд юу гэхээр цоногийн тоноглол, гидрогеологийн цоногийн өөрийнх нь хамгийн том үнц нь бол цоногийн тоноглол гэдэг. Тэрийг зөв өрөмдөөд зөв тоноглоно гэдэг бол тухайн цоногийн насжилт. Тэ тэр одоо ашиглалтын хутгыг чинь насжилтанд маш чухал байхгүй юу? Тэгээд тэр усны чанарт бас айгүй чухал. Тэгэхээр яг усандаа өөрт нь тохирсон тэр шүүр яндан төлөвлөж суулгах дараа нь цоногт ямар нэгэн эвдрэл гарлаа гэхэд бас бидний сервер буюу нэг одоо засвар үйлчлэгээ их боломжтой ах хэвээр тэр нөхцөлийг нь бас хангаж энэ одоо ашиглагдах заяа тоноглолын материалуудыг сонгодог гэсэн. Тэгэхээр яагаад заавалжгүй цоногт бид нэр хайр гэх ёстой юм ч гэдэг юм уу те яагаад би энэ дээр ийм хийцэн одоо хар турбаа авчираад хийж ашиглаж болохгүй байгаа юм бэ гэдэг чинь дараагийн хэрэглээндээ л илүү оновчтой сайн хэрэглээг бий болгохын төлөө хийж байгаа эхний энэ одоо алхмууд гэсэн үг. Та хэллээ ш одоо ингээд тоноглолтой гэдэг энэ тоноглолын техникүүдийг одоо тэгээд Монголд үйлдвэрлэдэггүй байлгүй дээ те гаднаас авчирдаг уу яа гэвэл
За цоонгийн тоноглолууд бол дотоодод бас үйлдвэрлэдэг мэрсэр газрууд байгаа. Цөөн тоогоор тийм их биш л тийм байгаа. А за мөн гадаадаас орж ирдэг. За гэхдээ зөвхөн шүүр яндангийн хувьд гадаадаас орж ирэхээс гадна цоонгийг өрөмдөж явах явцад ашиглагддаг. Тэр цоонгийн хааныг бэхжүүлэгч бодисууд ч гэсэн гаднаас тээвэрлэгдэж орж ирдэг. А гэхдээ эдгээр байдаг хэр зөв оновчтой хувилбараар ашиглах вэ гэдгийг бол гидрогеологийн инженер яг тодорхойлж идэг гэсэн үг. Тэгээ цоногт хэр их тийм бэхжүүлэгч бодис хэрэглэгийн түүний хэдийн хугацаанд цэвэршүүлэх үү, ямар хэмжээний яндангуудыг суулгах үү, энэ бүгдийг бол яг гидрогеологийн инженер өөрө гардаж удирдах хийнэ гэсэн үг. Тэгэхээр усыг зөв зохистой ашиглахын тулд төрөнд дурддагдаа дөнгөрддөг мониторинг хяналт шинжилгээ аягүй чухал үүрэг гүйцэтгэдэг. Тэгэхээр газар доорх усны мониторингийг Монгол улсад бол хөгжүүлээд тэмч нэх ахтар олон жил энэ үр үзээгүй байна. Гэхдээ бас харьцангуй бид нэр олон газруудад энэ мониторингийн сүлжээ бас бий болгоод тэндээс дата мэдээлэл цуглуулад ингээд хяналтууд хийгдэж байгаа. Тэгэхээр яагаад энэ газар доорх усны мониторингийн сүлжээ амжилттай ажиллах нь бидний энэ олон дэд бүтцийн энэ төслүүдэд болоод бидний яг амьдрах энэ байгаль орчинд хэр их эерэг нөлөө авчрах юм бэ гэхээр тухайн газар доорх усны төвшин, байгалийн төвшин хэр хилбэлзэж өөрчлөгдөж байгаа нь, түүний чанар хэрхэн өөрчлөгдөж байгаа. За бид нар өнөөдөр газар доорх усныхаа тижээгдэлт ямар нөлөө үзүүлж байна, урт хугацаанд энд ямар өөрчлөлтүүд гарч ийнэ гэдгийг бол анализ хийх тулд энэ мониторинг бол зайлшгүй шаардлагатай. Тэгэхээр зөвхөн нэг худаг гаргаад би өнөөдөр өөрийнхөө 20 жилийн хэрэглээг тэр худгаар хангах нь илүү чухал биш гэсэн үг. Тэгэхээр тэр худгаас ашиглалт явагдчихад хэр зөв ашиглалт явагдаж байгаа вэ гэдэг маань мониторинг дээр хяналт хийгдээд явж байгаа. Тэгэхээр тэндээс бид нар бол эрсдлийг илрүүлнэ. Эрсдлийг илрүүлж чадах юм бол бид нар түн дээр оновчтой шийдлийг боловсруулад эрсдлээс урьдчилан сэргийлэх юм боломжуудыг бас эрэлхийлнэ гэсэн. Яг нь сүүлд ингээд Улаанбаатар хотод маш их үерүүд болж байна шүү дээ. Бид нар их үертэй боллоо, маш их хүнд байна гэж яриад байна. Дахиад зэрэгцээд бид нар газрын доорх усны нөөцийн асуудал одоо хүнд байна гэж бас сэдвүүдийг ярьдаг. Гэтэл нөө байгаль маань өөрөө усны эргэлтэнд бүтэн ингэж эргэж явах хэрэгтэй тий. Хур тундс орлоо, тэр хөрсөнд буугаад шингэлээ, за гадаргын усыг тижээлээ, за буцаад тэндээс ууршлаа, дахиад хур тундс орлоо гэдэг. Ингээд байгаль өөрөө өөрийнхөө энэ усны эргэлтийг бүтэн авч явж яаж байгалийн өөрийнх нь унган төрх тогтцсон бас хадгалагдсан үлдэх чухал нөлөөтэй. А тэгвэл өнөөдөр бид нэр маш олон хотчлтуудыг бий болгохдоо байгалийн усны эргэлтийг тасалдуулж байгаа маш олон төлөвлөлтүүдийг хийж байгаатай холбоотой. Цардмал зам талбай ихсэх тусам энд шингээх давхаргууд маань багасж байна. Шингээх гадаргууны талбай багасж байна гэсэн. Шингээх гадаргуу байхгүй юм чинь тухайн ус шингэхгүй юм чи яах юм бэ? Урсна. Урсна тийм өөр сонголтгүй болж шээ. Тэгэхээр бид нар төлөвлөлтийг хийхдээ ч гэсэн энийг аюул сан бодож төлөвлөж явах хэрэгтэй гэсэн. Хэрхэн яаж шингээх давхаргуудыг авч үлдэх юм бэ? Одоо дэлхийн нийтийн томоохон хотууд бол спонж ситерүүд одоо тэмүүлж байна гэж байгаа. Нэгсэндээ шингээхч хот руу тэмүүлж байна. Энэ маань л өөрөө буцаагаад усны зөв менежментийг бий болгож усны ашиглалтуудыг тийм оновчтой хийх түүний нөхөн сэлбэгдэх боломжийг нь бий болгож байна гэсэн. Тэгэхээр газар доорх ус маань өөрөө ашигт малтмал мөн үгүй л мөн. Гэхдээ нөхөн сэлбэгддэг хөдөлгөөнт нөөцтэй юм онцлог ашигт малтмал гэхгүй юу. Тэгэхээр бид нар түүний энэ нөөцийг нь хөдөлгөөнтэй байх, тижээгдэх, нөхөн сэлбэгдэх энэ байгалийн өөрийнх нь зүй тогтлыг хадгалахын тулд альва дэд бүтцийн төслүүдийг хэрэгжүүлэхдээ хотыг төлөвлөхдөө үүнийг заавал бодож үзэх ёстой л гэсэн. Тийм. Гидрогеологийн судалгаа маш чухал хийгдсэн байх хэвээр. Ер нь Улаанбаатар хот өөрөө одоо бас нэг гидрогеологийн судалгааг дахин шинчлээд хийвэл бас болохоор цаг хугацаанд бас бид нэр ирсэн байгаа гэж хардаг. Ягаад гэхээр бидний анхны энэ Улаанбаатар хотыг үүсгэн байгуулж исэн үеэс одоо бид хичнээн хэмжээний технологийн ачааллыг энд өгж байгаа вэ гэдэг чинь маш өөр болцсон. Тэгэхээр энэнд яг хэрхэн өөрчлөгдөж байгаа вэ гэдэг дээр нь бид нар маш том хэмжээний гидрогеологийн судалгаа хийх хэрэгтэй. Гидрогеологийн судалгаагаа хийгээд дуусахад
одоо энэ метро барих гэж байгаа чиглэлд ч гэсэн өөрийн гэсэн яг тэр өөрчлөгдөж байгаа тэр хувьсж байгаа хувьслууд нь илэрхий болоод гараад ирнэ гэсэн. За би яг энэ техник эдийн засгийн үндслэлийг бол уншиж үзээгүй. Тэгэхээр шууд ингээд тодорхой тийм байналээ гэд хэлэх бол учир дутагдaltaй. За яг хуу гидрогеологийн өмнөх судлагдсан одоо дата мэдээллүүдийг ашиглаад энэ тэзүүнд бол нэлээ оруулсан байх. Магадгүй зарим нэгэн шаардлагатай зүгүүд дээр шинээр одоо цоног урамдэр туршилт хийсэн байхыг ч үгүйсэхгүй те. А зүгээр одоо бол метро явах гэж байгаа чиглэл дээр дахиад өөрчлөгдчихсэн дид бүтцүүд шинчлэгдсэн байгаа бол бид нараас эндээс үзүүлж байгаа нөлөөллүүдийг судалж үзэх шаардлагатай л гэсэн. Тийм. Одоо хуучин ингээд шингээж исэн талбай явж болно шүү. Гэтэ өнөөдөр бол тэр шингээдэггүй. Тийм. Буцаагаад хараа эсрэгээр нь хөрсөндөө механик даралт нэлээдгүй гэж байгаа ийм объект болоод хөгжсөн байж болно. Тэгэх юм бол энэ болгоноос гарч ирж байгаа өөрчлөлтийг бид нар судалж тогтоосон зүйтэй л гэсэн. Тэгэхээр гидрогеологийн судалгаагаа бол бид нар мониторингийн одоо маш олон датанууд дээр суурилж аж оновчтой төлөвлөнө гэсэн. Тэрс шууд одоо заа тэгвэл судалгаа хийгээд тэрхгүй нь байна тийм. Хамгийн дөрөвд гидрогеологийн судалгаанда хэрэгтэй газрын доорх усны мониторингийн судалгааг бол бид нар тогтмол итэвчтэй оновчтой хөгжүүлэх шаардлагатай. Тэр гидрогеологийн дээд мэрэгжлийн боловсон хүчнийг бол Монгол Улсын шинжилгээ ухааны технологийн их сургуульд бол бэлтгэж байна. Тэгээ сүүлийн 50 жил ерөнхийдөө энэ чиглэлийн дээд боловсролтой мэрэгчлэгчтэнүүд бэлтгэгдсэн. За гэхдээ мэдээж хэрэг тийм хүртээмжтэйгээр сайн одоо массын хэмжээнд ажиллаж чадж байгаа юм бол бас үгүй. Дутагдaltaй байгаа. Тийм. Тэгэхээр энэ нь бол бас нөгөө тухайн салбарыг ойлгох те энэ шинжлэх ухааны бас үр нөлөөг зөв цохимжтой үнэлэх бусад салбаруудад яг үүний үн цэнийг нь бас тодорхой ингэж бий болгохоос эхлэх байх л та. Тэгэхээр одоо болоод бид нар бол яг ихэвчлэн судалгаа гидрогеологийн судалгаанууд маань ихэвчлэн дандаа хувийн өрөнгөөр хийгдэж байна. За ихэвчлэн хөндүүлдүрийн салбарт бас энэ төрлийн судалгаанууд явж байна. Тэгэхээр зэрэг яг энэ хязгаарлагдмал хүрээтэйгээ бас холбоотой байж байна те. Улсаас ерөнхийдөө сүүлийн жилүүдэд яг энэ гидрогеологийн судалгаанд бол тийм ч хөрөнгө гаргаж ажил хийгдээгүй. Ихэвчлэн энэ бол дандаа хувийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа. За яг сүүлийн үед бол зарим нэгэн сумын төв аймгийн төвийн усан ангамжууд за гидрогеологийн зураглалуудыг одоо бас шинээр сэргээж хийхтэй холбоотой 200 мянганы зураглалын ажлууд ч гэдэг юм. Иймэрхүү ажлууд бол хийгдэж байна. За өмнө нь нэг хэсэг бол бүр ингээд тасарсан тий. Одоо бас л геологийнхан ч гэсэн яг геологийн салбаруудад ч гэсэн манай геологчд ярьдаг тийм төрөөс ямар ч хөрөнгө оруулалтгүй бүтэн энэ чинь бүхэл бүтэн том шинжилгээ ухаан байж ч хувийн хөвшлийн нуруунд дээр явж байна. Хувийн хөвшлийн хөрөнгө оруулалтаар бид нэр энэ бүх судалгааны ажлуудыг хийж байна. Тэгэхээр энэ дээр яг тэр чиглэлээсээ бол хөрөнгө оруулалт энэ төрлийн шинжилгээ ухааныг сурталчлах олон нийтийн мэдлэг ойлголтыг дээшлүүлэх бол зайлшгүй шаардлагатай харагдаж байна. Ер нь бол бараг орхигдсон салбар юм биш үү тийм ээ ус уу хүний хэрэглээ тий хэрэглээ хэрнээ яг энэн дээр одоо оновчтой яг тэр шинжилгээ ухаанч талаасаа газрын доорх энэ усан бүхүүлийг судлах энэ судалгааны ажлууд бол бас нилээдгүй орхигдчихж байгаа. За тэгэхээр усыг одоо химнэх гэхээр манай хүмүүс хамгийн их нөгөө усны төлбөрийн тухайд бодоод байдаг л та тийм. Гэтэл усыг зөв оновчтой ашигланаа гэдэг бол та хурд унтсны усыг хэрхэн яаж өөрөө буцааж ашиглах тэр боломж чинь байна. За дахиад хашаанда худаг гаргах гэж байгаа бол та бас бодох хэрэгтэй ахна тийм. За би яг энэ ус давхаргаас олборлолт хийж ус ашиглах нь зөв оновчтой бохирдлогоо чадах уу гэдгээс та үнэлж үзээрэй гэж хэлмээр байна. Тэгээ ер нь мэрэгжлийн хүнээс зөвлөгөө авч ээж та худаг гаргах хэсгээ шийдвэрлээрэй гэж бол
хамгийн их зөвлөмөр байна. Тэгэхгүй яг гидрогеологийн зүгээс хизээч зөвлөхөргүй газар худаг гаргуулчаад тэгээд тэр нь ингээд хэсэг хугацааны дараа нянгийн бохирдолттой янз бүрийн элементээр бохирдсон байгаа нөхцөлд бол энийг арилгана гэдэг бол маш их цаг хугацаа хөрөнгө шаарддаг. Тэгэхээр тийм эрсдэлд өөрийнхөө эрүүл мэндийг оруулахгүй өөрийнхөө өрхийн эдийн засгийг бас оруулахгүй байхын тулд бол мэрэгжлийн үнд хандаарай, мэрэгжлийн багтаа хамтарч ажиллах хэрэгтэй гэж хэлмээр байна. За тэгээ усыг зөв зохистой ашиглахын тулд үүний талаар илүү их судалж мэдэрээ түүнийг таньж мэдэх тусам танд оновчтой санаанууд олон гарах байхаа гэж бодчихъя.